Хүүхдийн төлөө үндэсний газарт байгаа мэдээгээр манай улсын хувьд хүүхдийн эсрэг үйлдэгдээд байгаа гэмт хэрэг хүчирхийллийн 90 орчим хувь нь гэр бүлийн хүчирхийлэл байна. Гэр орондоо үргэлжийн хэрүүл маргаантай байдаг айлын хүүхдүүд л хамгийн ихэр хүчирхийлэл сэтгэл санааны дарамтанд ордог байна. Хүүхдээ хамгаалах асрах үүрэг эцэг ихэд байдаг ч энэ үүргээ ухамсарлаж биелүүлж байгаа байдал манад маш муу байгаа учраас 2015 онд хүүхэд хамгааллыг сайжруулахын тулд гэр бүлд чиглэсэн олон ажлыг хүүхдийн байгууллагууд төлөвлөж байна. Хүүхдээ анхаарахгүй дотор байранд хайснаас болж ингээ байранд устдаа хугацаанд анхаарал халамжгүй болсноос болж тэнд хүүхдийн эрхийн туршигдж байна. Үүсэл айлт тавьснаас болж туршигдж байна. Үүсэл гэр бүл ингээ салсны дараагаар хин нэг нь авсан нэртэй боловч хүүхдтэд анхаарал халамж тавьдаггүй. Энэс болоод хүүхдүүд гэр бүлээс нь дайчих, өөр байдлаар амьдрах, ийм сонирхолтой болох, писэн тоглоом дондох, гадуур явах сонирхолтой болох, худлаа хийх, хулгай хийх. Гэх мэтэн бүх ингээ асуудлуудыг аваад үзэхдээ юу юунаас шалтгаалж байгаа зэрэг шалтгаан бол гэр бүл байна гэж үзэх үнслээ. Тийм учраас бол бид нэр одоо 2015 онд бол ерөөсөн хүүхдийн эрхийн тухай хууль, хүүхдийн хамгаалтын тухай хууль гэсэн хоёр хууль бол ерөнхийдөө бол одоо хурдан батлуулах шаардлагатай. Хүүхдийн эрхийг хамгаална гэдэг бол өөрөө эцэг эхийнхэн хувьд нэг номерийн асуудал байхад эцэг эх өнөөдөр үүргээ биелүүлэхгүй болохоор гуравдагч, дөрөвдөгч, тэгээ багш, нийгмийн ажилтан, тэгээд нэг эмч ийм хүн дэр унах гээд байгаа байхгүй. Тэр энэ бол ерөөсөө байж болохгүй. Тэр эцэг эхийн энэ хүүхдтэй асар хамгаалах үүрэг хариуцлагыг илүү өндөржүүлэхэд бүх төрлийн бизнесийн байгууллагууд, ажилтан албан хаагчдынхаа, ажилчдынхаа хүүхдийн асуудал заавал анхаарах хэрэгтэй болж байна. 2015 онд хүүхдийн эрхийн тухай хууль, хүүхэд хамгааллын тухай хуулиудыг яаралтай батлах ёстой гэж үзэж байна. Мөн гэр бүлийг шүүхийн журмаар цуцлуулахад хүүхдийг хин асран халамжлахыг шийдхийн тулд гаргадаг шинжээчийн дүгнэлт дуусшгүй маргаан дагуулж байгаа учраас энийг цэгцлэх ёстой гэж харж байна. Түүнээс гадна хүүхэд хамгаална гэдэг нь нэгдүгээр эцэг эхчүүдийн дараа нь нийгмийн хамгааллын үүргээс гадна бизнесийн байгууллагууд ч гэсэн үүнд үүрэг хүлээх ёстойг сануулах нь. Ажилчдынхаа хүүхдүүдэд хүүхэд харах үйлчилгээг дэргэдээ байгуулах гэх мэтэр хүүхдэд ээлтэй бодлогыг бизнесийнхээ бодлоготой уялдуулахыг хүүхдийн байгууллагууд уриалж эхлэх нь. Таны бизнес том жижиг байх нь хамаагүй, барилга хөдөө аж ахуй байх нь ялгаагүй. Танаар салбарын бизнесийн үндсэн зарчим, хүүхдийн эрхийг хамгаалах үндсэн зарчимтай нийцжээж сая Монгол улсын ирээдүйн аюулгүй байна. Таны өмнө ажиллаж байгаа энэ хүмүүс хөдөлмөрийн бүтэмж өндөр байна.